Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 104-р зүйлийн 104-ийн 1-р хэсэг заасны дагуу Улсын дээд шүүхийн шүүгчийн сонгон шалгуултад тэмцсэн нэр дэвшигч цэндийн цогтын танилцуулгыг шүүхийн ерхий зөвлөл 2020 оны 5-р сарын 2-ны өдөр Улсын хурлд хүрүүлсэн. Шүүхийн ерхий зөвлөлийн дарга Батбаяр хууль зүйн байгуулалтын оны 2020 оны 11-р сарын 3-ны өдрийн хурлаанд дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчдийг танилцууллаа. Дээрх асуудлыг хилцэх үед Улсын хурлын гишүүн Ганбат Монгол Улсын шүүхийн бие даасан шүүгчийн хараат ус байдлыг хэрхэн үнэлж байгаа талаар нэр дэвшигчээс Улсын хурлын гишүүн Ардынас эд Улсын дээд шүүхийн шүүгчийн сонгон шалгуултанд шударга явуулсан эсэх талаар шүүхэр хөв зүйлийн даргаас Улсын хурлын гишүүн Б-ийн 2 шүүхийн байгууллагад цахимаар хэрэг хуваарлах явдлыг анхлан санаачлагчийн хувьд цаашид тус цахим системийг боловсронгуй болгох чиглэлд авч хэрэгжүүлэх үйл ажиллагааны талаар нэр дэвшигчээс тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Амар Сайхан шүүхийн ерхий зөвлөл шүүгчийн мэрэгсэн байдал шүүн тасалгын ажиллагааны туршлагыг харгалзан үзэлгүй шүүгчд нэр дэвшүүлж байгаа нь шүүхийн мэрэгсэн доктортой байх зарчмыг алдагдуулж байгаа төдийгүй энэ нь шүүгчийн хараат ус байдалд сөргөөр нөлөөлөх нөхцөл үүсгэж байгаа талаар мөн нэр дэвшигчд хандаж үйл ажиллагаандаа шударга ёсыг дийдлэх мэрэгжилтэд үнэнч байх тал дээр анхаарч ажиллах зүйтэй гэсэн саналыг хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч цэндийн цогтыг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 104-р зүйл заасан журмын дагуу хууль зүйн байгуулалтын хурлд танилцуулсан болно. Анхаарал тавьсан баярлалаа.